Ирсэн энэ санал хүсэлтийг хараад үнэхээр миний хувьд бол маш их баярлж байна, маш их догдолж байна. За, яг одоо бол сонгон шалгаруулалтаа хийхэд бэлэн болсон байна. Тэгэхээр сонгон шалгаруулалт маань дөрвөн үе шаттай явагдах юм ба. За, яг одоогийн байдлаар бол давхцсан тоогоор 3000 гаруй одоо цахим хүсэлт ирсэн байна. Мэдээж энэ 3000 хүсэлтээс одоо 60 бүсгүйг сонгож авах бол одоо манай багийн хувьд бол маш хүндхэн даалгавар байлаа. Тэмцээн уралдаан учраас хариуцлагатайгаар бид нар мэргэжлийн одоо шүүгчдийг урьж одоо шүүлтээ явуулна. Тэгэхээр фитнесийн спортын шүүгчид тамирчид маань мэргэжлийн байдлаас тухайн хүний одоо биеийн пропорц, тийм ээ, биеийн өгөгдөл, за одоо ачаал даах чадвар гэх мэтчлэн 45 хоногт тухайн оролцогч маань яг шоуныхаа хугацаанд бол өөрийгөө бүрэн дайчилж чадахаар юм оролцогч байж чадах уу гэдэг үүднээс бас одоо бодибилдинг фитнес талаас бас нэлээн одоо нухацтай шүүж 6 бүсгүйг сонгох байгаа. За, сонгогдсон 6 бүсгүйгээсээ одоо Ануухай миний би цорын ганц олон нийтийн төлөөллөөс сонгон Ануухайс фитнес шоуны дөрөвдүгээр улиралдаа одоо урьснаар ингээ миний аялалд, миний шоунд орох эрх нэгдэж байгаа гэсэн үг.